явуулах нь зүйтэй. Компани хэлбэр рүү оруулаад цаашаага асуудал нь юу гэхээр компани хэлбэрт оруулахдаа гол нь нөгөө хуучин энэ нөгөө хариуцлагын зохицуултыг нь хасаад шинэ хариуцлагын механизмыг нь тодорхой суулгаж өгөөгүй учраас би ингээд нөгөө шүүмжтэй хандж байгаа шүү. Яагаад тэгэхээр энэ 55 дугаар зүйл дээр энэ нөгөө компани болгох эхний алхам нь өөрөө тодорхой болж байгаа мөртлөө олон нийтийн болгоод хувьцаат компани болгох цаашаага энэ төрийн эзэмшлийн одоо хувь хэмжээг тогтоох гэд энэ эрх зүйн зохицуулт нь өөрөө энд нөгөө 50 дор зүйлийг чинь аваа ичиж байгаа байхгүй юу. Тэгэхээр энийгээ тодорхой нэг тусгамаар байна. А хоёрдугаар дүүрийн туяа гишүүний яриад байгаа хууль бол баг дараагийн процессын хууль байж болох үс харагдаад байгаа. Энэ өөрөө компани хэлбэрийг шилжүүлчихэд бүтээмжийг сайжруулах гэдэг асуудал бол дараагийн баг процессын хууль байж болохоор харагдаад байгаа байхгүй юу. Тэгэхээр би бол зүгээр хэлээд байгаа санаа нь хитрхи хэлбэр төдий болчих вэ. Тийм учраас энтэй холбоотой энэ өөрөө цаашаагаад засаглалын хувьд сайжраад олон нийтэд нээлттэй болох компани нөгөө суур институцийн асуудлыг өөрөө одоо зөв болгох дээр нь энэ компани гэдэг хэлбэр рүү шилжээд явахдаа нарийн өшөө сайн тусгаж өгөөч гэдгийг хэлэх гэж байгаа. Тэгэхгүй бол ингээд орон нутгийн өмчийн тухай хуулийн 15-аас ингээд 20 дугаар зүйл хүртэл нь бүгдийн тэгэхээр компани хуулиар зохицуулагдахаар гүйгээ тэгэхээр харин төрийн оролцоотой болох юм бол яг хэн хариуцлага хүлээх хэн удирдах гэдэг удирдлагын дээр засаглалын механизм чинь өөрөө тодорхой болохгүй болохоор шууд компани хуулиар зохицуулагдахаар наа чинь учир дутагдaltaй болчиход байгаа юм аа. Тэгэхээр миний санаа хэлэх гээд байгаа зүйл нь өөрөө энэ компани болгох нэг алхам хийж байгаа ч гэсэн дараагийнхаа тэр нөгөө нэг нээлттэй болох тэр механизмуудыг илүү одоо бүдгэрүүлэхгүй илүү хуулиндаа наривчилж тодорхой одоо оруулж өгвөл зүгээр юм байна гэсэн юм саналтай байна.